Сая миний төрсөн өдөр болоод 32 нас хүрсэн. Тэгээ маань нөхөр ийм гоё цэцэг биелгэсэн. Нэр ийм гоё шаар мартай гоё байсан. Тэгээд цэцэг маань үхэх гээд байна дааж. Үхээс өмнө гоё дурсгал болгоод бичлэгнээр оруулчих гэж бодлоо. Бас энэ дахиад цэцэг байна. Энэ болохоор зөндөө олон цэцэгнүүд байгаа. Миний төрсөн өдрийг 5 сарын 14 баггүй. Тэгээд Америкт ээжүүдийн баяр гэдэг баяр болдог. 5 сарын 2 дахь бүтэн сая өдөр болдог. Тэгээд жил болгон өөр өдрөөр болдог гэсэн. Тэгээд заримдаа болохоор миний төрсөн өдөр тарчдаг. Заримдаа бол энэ 2-3 өдрийн цайтаа таардаг. Тэгээд энэ жил бол миний төрсөн өдрөөс өмнө болсон. Тэгээд маань нөхөр энэ хөрхэн цэцгийг өгсөн. Энэ миний дуртай цэцэг байхгүй, энэ хөрхэн жижигхан. Өнгөрөө ч гэсэн байдаг. Энийг маань нөхөр өгсөн. Тэгээд эднэрийн болохоор эднэрийг болохоор манай том хүүхд өгсөн. Би саяхан өмнөх бичлэгэн дээр том үтэй хэрэлдээд уйлаад гээд бичлэг оруулсан шүү дээ. Тэгээд хүн маань цэцэг өгсөн. Тэр тэгэл хэрэлдээл сайндал байж тэмдөө гэсэн. Ямар хөрхөн мөнгөгүй мэжэж цэцэг бариад аваад ороод ирсэн. Тэгээд өмнө мөнгөгүйсэн мэт гэсэн чи яаж авсан гэсэн чи найз охиноор авахулсан гэсэн. Манай учраас найз охинтой 12-тай 6 дахь анги өгчүүд. Найз охин хөөрхөн цэцэг ээжтэй авч өгөөч гэд өгсөн гэсэн. Тэгээд эднэрийг нь болохоор манай найзууд өгсөн төрсөн өдрөөр. Тэгээд ийм гоё цэцэгнүүдтэй хий тоног гэд гоё байсан байна. Гоё цэцэгнүүдтэй өгөхөөс өмнө харуулчих. Өнөөдөр яач юм жоохон ярий гэж бодлоо. 32 нас хүрсэн. Эмэгтэй хүн миний хоолой жоохон сууж. Эмэгтэй хүн 30 нас гараад амьдрал эхэлдэг гэж ярьдаг шүү дээ. Миний хувьд бол яг 30 гараад тийм мэдрэмж төрөөгөө. Сая 32 насыг хүрдэг өглөө заяа бүр өглөөс ирсэн чинь нэг сонин мэдрэмжүүд төрөөдсөн. Өглөөс ирсэн чинь манай аав Монголоос мессеж хийсэн байсан. Манай аав жоо хөрхэн мессенжер нэг бичлэг байхгүй юу? Бичиж чаддгүй гэж би боддог гэсэн чи бичиж чаддаг гэсэн мэл. Тэгээд бичсэн мессеж айгүй хөрхэн би ч өөр айлгаа зөвхт ганц охин. Тэгээд маань бэлчгтээ ирэх гэж ирсэн охин минь төрөх гэж төрсэн охин минь шүү гэд төрсөн өдрийн минь төргийа гэд тийм утгатай бичсэн байсан. Тэгээд тэрийг уншаа шууд уйлаад би ч одоо нулимс ойрхонтой болсон мөлий угаасаа юм л үлждэг байгаа. Тэгээд уйлаад нэрээ би чи юу лээ амьдрал яах гэж төрлөө гэл амар их бодоол сэрсэн нэр өглөө. Тэгээ байжсэн чи манай ээж мессежчээд ээж маань бас нэг тийм хурдтай бичсэн. Харилж өсгсөн нандан охин минь гэд тийм хурдтай бичсэн чи бас тэрийг хуушаад уйлаад. Тэгээд нэрээ би чи нэг ингээд юу ингээдлээ. Яажаар. Нэрээ би чи ингээд ээж аваа хайртай охин шүү дээ гэж бодоод бас уйлаад. Тэгсэн чинь манай найзууд бас ингээд минь хүрэж байгаа. Хүрсэн болгоно нэг тэгж таарсан эсвэл би яг тэр хэсгийг ингээд айгүй онцолж өөртөө ойлгож авсан баг. Тэгээд манай найзууд маань бас хэлэхдээ чи ингээд өөрийгөө битгий алдаарай тий чи бол угаасаа сайн чихнэр. Гэхдээ өөрөө чи гоё хүн шүү. Тэр гоё хүнээ байнга ингээд эрхлүүлж байгаарай гэдэг утгатай юмнуудыг бичсэн байсан. Тэгээл бас бүгднийг уншуулаад. За тэгээ 32 нас хүрээд ер нь юу ойлговоо энэ амьдралаас гэд харахаар мэдээж ойлгож ухаараа үйлцэн юмнууд бол зөндөө байгаа шүү дээ. Жил болгон ингээл ухаараа л явдаг юм шиг санагддаг. Өөрийгөө ерөөсөө дутуу ашиглаж болохгүй юм байна гэж ойлгосон. Ойлгож эхэлж байна. Би ч яг үнэндээ бол амар сайн ээж бол биш л те. Надаас сайн ээж зөндөө байдаг те. Бүх юмыг хүүхдүүдтэй амдигээл зургт мургт үзүүлэхгүй ингээл баян хүүхдүүдтэй цаг өнгөрөөгөөл тоглоол гар уртл хийгээд ч юм уу те хамтдаа хоол моол хийгээл гоё байдаг ээж зөндөө байдаг штэ. Би бол тэр хүмүүсийн ажил бол тийм амар сайн ээж биш л гэж боддог өөрийгөө. Тэгтээ бол чадхаараа хичээдэг. Нөгөө 100% ээж гэдэг мод нэр ээж ихнэр мод нэр тавьчаал өөрөө дуртай хийх дуртай байдаг юмнуудаа орхиод ч юм уу ерөн өөрийгөө жоохон орхитуулаад байдаг байсан байлээ. Одоо энэ сүүлийн 13 жил одоо 13 жил ихнэр болоод явж байна.
Тийм ээ тэгээд үдчихэж байгаа бас ээжүүд манай бол хаяж гисэн өөртөө нэг тавиаж сурцгаая бүгдээрээ. Нөхрөөсөө тусламж гуйж байх хэрэгтэй юм байна гэж одоо л ойлгож байна. Ер нь урд нь бол ихэнхдээ нөхрөө ингээд хамраг би ингээд арай ажлын бүгдийг таах хэрэгтэй гэдэг өөртөө ингээд өөр өгсөн. Тэрийгээ хийх гээд ингээд чармаагаад тэрэндээ айгүй ядраад стресстэй байсан мөлий. Тэгээд нөхртөө нэг сайн ярилцсан юм байхгүй ингээд бэж тэрнээсээ ингээд burn out болоод бүр ингээд тесрэх гээд болсон юм. Тэгээд хүүхдүүдтэй жуурлана, нөхөртөө жуурлана, өөртөө жуурлана, өөрийгөө муу ээж гэж бодож уйлдана. Тийм үед бол сая сүүлийн хэдэн жил байсан. Ялангуяа нөхөр ингээд тракинд яваад ганцаараа ингээд гэртээ байх үед угаасаа би гэртээ байж байгаа учраас нөхөр ингээд маш их зүй ажил хийж байгаа болохоор би ингээд арын таах хэрэгтэй гэд өөрөө бодсон. Яг мэдээж тийм. Гэтэ бас хамтдаа ирсэн үед нь ингээд гоё бай гэдгийг бас ойлгож өгөөсөн мөлий. Тэгээ саяхан би одоо маш гоё ярилцаад би хамгийн юм хэлээ нөхрөөсөө тусламж гуйгаад хийсэн юм нөхөр аягүй сайн ойлгосон. Чи надад урд нь юу хэлж байгаагүй штэ гэж тэгчихсэн. Тэгэхээр бас миний өөрийн алдаа байгаа юм л та. Яг тэгвэл ингээд харсаараа ээж туслахгүй байна гэж бодоод идэгсэн дотроо. Тэгээд тэрэндээ бухимдаад идэгсэн. Тэгэхэд яг өмнөдөө ингээд сайхан ярилцаад ойлголцоод асуудлаа ингэ шийдэх боломж байсан байна тий. Хэдэн жилийн өмнө ч гэсэн болох байсан баг тий. Одоо ингээд оройтойг ч гэсэн сайхан ярилцаад ингэ явж байгаа. Тийм болохоор одоо зөвхөн өөрөө ингээд бүх юм хийн гэдгээсээ болгоч байгаа. Миний хувьд бол хүнээс тусламж гуйж жоохон муу талтай юм шиг байна. Манай найзууд ч гэсэн хэлдэг чи ингээд туслах уу гэдээ хахад яхаа мэ зүгээр гэдэг чи ингээд хүнээс тусламж гуйж сураа гэдэг байдаг яг үний юм лээ. Дараагийн нь хийх ёстой юмаа дистаралд оруулж сурах юм бол аюу амар юм гэж бодсон. Ялангуяа ингээд ганцаараа ингээд завгүй байгаа үед шүү заяа. Гэрээ цэвэрлчмээр ч байдаг эсвэл аяганыг угаачмаар ч байдаг, хоолоо хийчмээр ч юм уу эсвэл хүүхдээ хувцыг угаамаар гэсэн мөртлөө ядраад унтмаар ч юм уу байгаад байвал яг нэгдүгээр хамгийн чухал юм нь юу вэ? Хоёрт нь чухал юм юу вэ? За өнөөдөр хувц угаахгүй бол яах вэ? Маргааш өмсөх хувцтай байвал тэр чинь бол хамгийн нэгдүгээр ажил биш болж таарж байгаа. За гэрээ цэвэрлэхгүй бол яах вэ? Тэр чинь яг өмнө хамгийн нэгдүгээр юм мөн үү биш үү? За яг маргааш хүмүүс ирэхээр бол яах цэвэрлэх юм те. Тэгтээ яг бодгоор тийм байгаа зү. Тэгээ би сүүлийн үед бол амар ядраадах юм бол бүгднийг ингээд хаяад унтчаад байгаа. Тэр утгаараа бас манай том хөлт жоохон заримдаа ингээд замбраагүй байх юм бол тэгээд уурлаад юм залах уу гэдээ удаад байдаг. Тэгээд өмнөний ортой. Тэгээд яг ингээд гэрээ цэвэрлчихэд мэдээж цэвэрлэн штэ тий дандаа зовоон байхгүй. Гэтэ хаяа бүр амар ядарч байгаа юм бол бүгдийг хаяад амарч байгаарэ. Уусаа юм 3 хүүхэдтэй болохоор манай охин бүх юма зааварлаад байдаг байгаа. Тэгэхээр яг өнөөдрийн тэр ядарсан нойр маань надад нэгдүгээрт нойроо авах чухал байхгүй. Тэгэхээр яг тэрэн шиг ингээд дистаралд оруулах юм бол айгуу гоё өөрийгөө чөлөөлж өгөх юм биш шүү. Бол би энийгээ хийсэнгүү тэрийгээ хийсэнгүү яана тэгээд би унтчихлаа гэж өөртөө гимшил төрөл байх юм бол айгуу зөв. Ер нь л эмэгтэй хүн, ээж хүн, эхнэр хүн өөрөө аж аргалтай гоё уур царгүй байх юм бол эргээд нөгөө гэр бүл чинь гоё уур амьсгалтай байна. Хүүхдүүд маань эрэг сайхан байна. Хүртээгөө гоё харилцаатай байна гэдэг бол яг л үнэн байгаа юм л та. Тэгээд би бол гэртээ бас тэгэж их уурлаад байдаг бас хүн биш л те. Хаяа бол тесрэггүй байна. Тий одоо тэр тесрэлтэй ингээд дарахж байгаа өөрийнхөө дуртай байсан дуртай хийх дуртай юмнуудаа хий гэж бодож байгаа. Одоо яг хүүхэд ингээд 2 3 нас хүрээд 3 нас хүрээд эхлэхээр энэ нь бол эмэгтэй буцаад сэргээд ирдэг гэж яг үнэн байгаа. Тэгээ одоо манайхаа 2 нас гарантай. Тэгэхээр яалчгүй яг нэг хийх дуртай юм бол хийж чадахгүй байгаа. Жишээ нь би бол зураг дуртай.
Одоо би зураг зурх юм бол манай охин бүгднийг ингээд будаг мөдгийн манай заваар болчихно. Тэгэхээр би ялж чадахгүй байна. Тэгэхээр яг энэ тэрэн шиг энэ хүүхдийн үе байгаад байгаа. Одоо 3 хүүхдийн дараа хэлэхэд те энэ хүүхд 4 нас хүртэл ерөн учиртай гэдэг чинь яг үнэн шүү. Тэгээд эхлэхээр яг өөрийгөө буцааж олж авах үе шат эхэлдэг байгаа. Миний хоол ингээд одоо эхлэх гээд явж байна. Хэрвээ та ингээд 1 настай хүүхэдтэй эсвэл үлгийтэй хүүхэдтэй тврий зугаад үзэж байгаа бол та түр хүлээгээрээ таны цаг үе чи ирнэ. Томодгүй ирнэ шүү. Жоохон томорхоор нь гоё зураг зураад суудаг баймаараа ажлынхаа дараа ч юм уу те. Эсвэл би гоё ууланд алхаж үзхийг хүсдэг. Ер нь бол Америкт ирснээс хойш нэгжүүд алхаж үзээгүй. Тоноо жоох хүүхдүүдтэй гэдэг шалтгаанаас болоод алхаагүй байгаа. Тэгэхээр одоо хэрвээ ээж амаа нэрээд ч юм уу хүүхд харах хүнтэй байгаа бол би яг төгсдөг амдууланд гарч алхмаар байгаа. Эсвэл бөөндөө те хүүхд маань жоохон хамарч юм бол бөөндөө ингээд гоё алхаж явмаар байгаа. Би өмнө нөгөө хүүхдүүд уул молонд алхаж чадахгүй мөн ядаргаа гэж боддог гэсэн чинь манай том хүүхд чинь ингээд манай хамаатны хүмүүстэй ууланд гараад явт 3-4 цаг уул руу ингээд алхсан гэж байгаа байхгүй. Тэгээд амар гоё исэн гэж ярьжсэн. Тэгэхээр их хүүхд бол тийм юм дуртай байх юм билээ. Тийм ууланд алхмаар байна. Өөрчн би тийм юм байгальд гол устай орхон ч юм уу байгальд алхсан тийм гоё чимээгүй газар байх юм дуртай. Гой амьдралын сайхныг хэдий ингээл заримдаа уйлж мэлдэг ч гэсэн те сайхан илүү байгаад баярлж байгаа. Муу мухаас илүү сайхан зүйл амьдралд байхад л юм бол явчих юм шиг лээ. Тэрнээс шиг 100% өдөр алга инэ гэж байхгүй. Тийм байна. За тэгээд би ийм хүн ойлгож авсан байна. Тэгээд цааш өөр юмнууд өндөөс юм бодсон юмнууд. Гэтэ нөгөө бодлоо тэмдэглэж аваагүй болохоор ярихад жоохон дутуу ярьчих шиг боллоо. Хэрвээ та нараа бас ингээд миний насны хүмүүс байвал эсвэл надаас их ч юм уу хүмүүс байж болно шүү дээ. Ямар амьдрал юу ойлгосон бэ гэдгийг хуваалцмаар байл комент бичээрэй. Тэгээд бөөндөө бас комент уншаад хамтдаа ярилцъя. За өнөөдрийн бичлэг ийм хүрээд өндөрлөө. Бай. Дахиад цэцгээд төвч.